Хогны менежментийг сайжруулах төслүүд манай аймагт үе шаттайгаар хэрэгжиж байна. Үүний нэг нь өнгөрсөн жил хийгдсэн бараат хогийн цэгийг дарж бушлах ажил юм. Хэдийгээр хогийн цэгийг дарж бушлах ажлууд үр дүнтэй байсан ч шинээр хаягдж буй хогноос шалтгаалan утаа гарч иргэдийн бүхэнлэлийг ихээр төрүүлж байна. Тиймээс өнөөдөр аймгийн засаг дарга Аз жаргал, Тархан сумын засаг дарга Тулгаа, нийт аж ахуй үйлчлэгний газрын дарга Эрдэнэт, газрын харилцаа барилга хот байгуулалтын газрын дарга Бачлуунаар бараат хогийн цэгт ажиллаж хог шатахгүй байх гарцыг судал. Дулааны улиралд нийт аж ахуй үйлчлэгний газрын холбогдох албан хаагчид өдөр бүр шинээр үүссэн хог хаягдлыг төрж бошлох ажлыг гүйцэтгэдэг бол харин хүйтний улиралд техник тоног төхөөрөмж шалтгаалan сарда нэг удаа шинээр бий болсон хогийг төрөх болжээ. Ингэснээр өнөөдрийн та бүхний харж байгаа хог шатаж агаар орчныг бохирдуулж байгаа юм а. Тиймээс эхний хагас жилдээ багтаан нийт аж ахуй үйлчлэгний газраас ирүүлсэн санлын дагуу техник тоног төхөөрөмжийг сайжруулахаар боллоо. Одоо нийт аж ахуй удирдлагуудын тавьж байгаа санлын дагуу бол бид нар шаардлагатай одоо төсөв хөрөнгийг суулгаж техник таног төхөөрөмжийг энэ хагас жилдээ багтаж оны эхний хагас жил багтаж шийдвэрлэе гэдэг ийм санал дээр хүрч байна. За харин нийт аж ахуй үйлчлэгийн газрынхаа маань шаардлагатай таног төхөөрөмж авсны дараагаар бол өдөр болгоны одоо төрж буучлах ажлыг бол өвөл зүйн аль ч үйлрэл хийгч за бидний хамгийн гол хүсэж байгаа зүйл бол эндээс хог шатдаг уугддаг байх ийм болцлыг одоо бас бид нар нийт аж ахуй үйлчлэгийн газар дахан сумын удирдлагуудад тавьж байна. Хогны үйлдвэр томоохон үйлдвэр баригдах олон жил яригдсан боловч үр ашигын хувьд бол үзүүлэлт муу байна гэдэг байдлаар бол баригдахгүй өнөөдрийг хүртэл утсан. Тийм учраас бид энэ том төсөл яриахаасаа илүүтэй жижиг аврын бага аврын юм дахин боловсруулах юм үйлдвэрүүдийг бол одоо гадны зээл тусламж хөрөнгө оруулалт өөрсдийнхөө хүчээр бас ингэж хийя гэж бас өнөөдөр ярьж байна. Ер нь бодит ажлуудыг эхлэхгүй бол өмнө өнгөрсөн жил хийсэн одоо дарж болсон ажлууд маань тодорхой хэмжээгээр яг ийм байдлаас болж үр дүнгүй болж байгаа учраас энэ хагас жилдээ багтаж яаралт арга хэмжээнүүдийг авч ажиллая гэдэг шийдэл төрлөө. Мөн хог шатах бага аврын зуухыг ашиглалтанд оруулахад шаарддаг бүх асуудлыг холбогдох байгууллагууд хариуцсан ажиллах үүргийг авсан юм а. Харин нийт аж ахуй үйлчлэгний газар нь бараат хогийн цэгт дахин утаа гарахгүй байх тал дээр анхаарч иргэдийн ая тухтай цэвэр агаарт амьдрах нөхцөлийг бүрдүүлэх үүргийг хүлээлээ.